Mare, ma... Дурлала! Ах, яана! Болдгүй юм уу? За, би ч гэсэндээ чиний насан дээр дурлаж л явлаа. Хүй! Үбэч та! Энэ охны чи би хаа нарлаа? Аа! Энэ чи манай сургуулийн охин шүү дээ! Тийм үү? Чамаг танилцуулаад өгч болох ли? Йоо, ани тэгэлтэй, тэгэлтэй. Гэтэ төлбөртэй. Та одоо ингэ дүүтэ хатуурхаад өгдөө. Тэгэлж надаа мөнгө авахгүй заа. Үгүй ээ, би чамаас мөнгө авахгүй ээ. Тэ одоо юу авах гэдэг юм? Би тэнтэй аятай бодол угаачих. Тэг юм бол их чинь яхуу бодож үзье. За, ани тэгэл би гээс угаач дэр заа. Яг хэлж үү заа. Яг үз. Яг аа, яг. Сүүлийг үз. Сүүлийн ха амарч ин за. Бэр, бэр, бэр. За. Юурын нэгч. Югаса бүр цаанасаа нэг зүүн. Тэгээл өдөр болгоно намайг аргалж байгаа л гэрээ цэвэрлүүлж. Өөр юу ч хийхгүй. Тэсэн мөртлөө аав ээж хоёрыг ирэхээр би өдөржингөө юм хийсэн. Энэ хөөхөт чинь нэлхагаа суугаац. Ясам дээр өөр нэлхагаа сууж байгаа байхгүй юу? Бүү. Эр ин зүүн бос чи бич биш юу яаж хоёр ирсэн бэ? Ирээгүй яа яа за удаа тайгу нөгөө охинтойгоо уулзвал өөр юу охин бэ? Нөгөө нэг охин ямар яа нөө реклам дээр гардаг охин танилцуулж өгөн гэвэд тэ Тэр чинь тэр манай байрны хажуудлын орчин дүү гэж ирж авчихлаа арааг юм. Аа. Дүрэн дээр гадаа тоглоод байсан аяг болоод тоглож байгаа. Үх. Хүйх чи рекламд тоглохгүй юу? Бааш тий. Рекламд тоглохоор ийм гоо зарим үүдэхгүй. Баймаа. Чи яасан удаа ирсэн бэ? Би угаасаа удаан шүү дээ. Чиний фэйм биш дээ. Хуй. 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 Бэлэж хуй. Би яг тэлэс дотор орсон юм шиг санагдаад байна. Юу гэсэн үг юм? Хуй. Хуй. Йоо, ихсэн. Хуй, чи энэс илүү өргөлцөд. Яасан бэ? Хаягдсан уу? Хой. Чи чамар уйлж байгаа юм шиг зарим идт юм би. Чи арай наа зарим минь дурлаад. Тий. Та юу гэж үтсэ? Йой. Ээж ам хоёрыг ажиллаас наа зарим гэж сай зөндөө их өгөө явууллаа шьт. Хм?
ашгүй ашгүй. Мурдаш хүүхдийн инедмийн зурвал контентын 1-р бүлгийг бүрэн ихээр нь 6-р сарын 1-ээс IPTV видео сангаас хүлээн авч үзээрэй.